Энэ зүг бол микро макро гэсэн хоёр гол салбартай. Гэхдээ микро гэдэг нь маань үндсэндээ үйлдвэрлэгч хэрэглэгчийн төвшөнд гэсэн макро гэхээр тэдний нийлбэр нь юу болдог тухай. Тэгэхээр тэнцээ үндсэн ойлголтыг микроос заая. За микро гэдэг маань үйлдвэрлэгч гэсэн үг. За тэгэхээр ингэж ихлээ л да. Жишээлбэл ямар нэгэн барааны эрэлт бол ингээ тийм ээ. Эрэлт а нийлүүлэлт гэх ингээ зах зээл байж байгаа шүү дээ. Тийм ээ. А тэгэхээр энэ хоёрын микро бол энэ хоёрын нийлүүлэлтээр ингэж үн тогтдог гэж. Өөрөөр хэлэх юм бол зах зээлийн эдийн засаг тийм ээ. Альва бараа үйлчилгээний үнц нь байлгүй югаар тогтдог үхэхэр нийгмийн эрэлт а үйлдвэрлэх зардал чадвар. Тэгээ энэ хоёр нь яг үүгээр дээр одоо жинхэнэ юмны үн тодорч хийдэг. Тэгэхээр жишээлбэл зах зээлийн онцлог бол ерөөсөө энэ хуучин одоо зөвлөлтийн чиг юм уу төлөвлөлтийн зах зээл эдийн засгийн үед болохоор тийм ээ. Үндсэндээ зардал, зохион байгуулах үйлдвэрлэлийн ганцхан нийлүүлэлтийн тал авч үзээд энэ эрэлт нь болохоор дээрээс нь зохицуулчдаг. Чи ийм хувцс өмс, чи ийм юм хийдэл гээд. Тэгэхээр зах зээлийн нөхцөл тэр байхгүй шүү дээ. Тийм учраас хамгийн гол бидний хамгийн түрүү ойлгох юм бол тийм ээ. Нийгэмд үнэлэгдэж байгаа тэр барааны үнц нь гэдэг бол зах зээлийн эрэлт нийлүүлэлтээр тогтдог. Ганц нийлүүлэлтээр юм бүтэхгүй. Нийлүүлэлтээр юм байгууллаа зах гэсэн чинь эрэлт байхгүй юм уу? Эрэлт нь өөр юм руу явчих юм бол тэр алдагдал. Энийг нэгдүгээр тохиолдох хэрэгтэй. За тэгэхээр энэ яагаад яаж одоо үйлдвэрлэл явуулах юм бэ? Микро нөхцөлөөр хийгдэж байна. Энэ нийлүүлэлт гэдэг чинь одоо үйлдвэрлэл тийм энэ яаж гарч ирдэг юм гэж. Тэгэхээр энэ үйлдвэрлэгчийг одоо авч үзэх юм үүтэй. За юу нэг ямар нэгэн үйлдвэрлэл явуулна гэхэ тийм ээ. За энэ нь одоо үйлдвэрлэлийн бүтээтүуний хэмжээ, энэ нь одоо үйлцэн өгдөг cost юм уу үнтэн. За тэгэхээр ингэж үйлдвэрлэл явуулахын тулд мэдээж хэрэг зардал гаргана. Мөнгө аваад үйлдвэрлэл явуулах. За тэгэхэд үйлдвэрлэлд хоёр зардал явуулж идэг. Нэгдүгээр за энэ би энийг баяж таа. Нэгж тутамд оногдох. Ингээд үйлдвэрлэлийн хэмжээ өсөхөөр бүтээгдэхүүний үн зардал яаж өсөлтэй. Тэгээд зардал дээр одоо үйлдвэрлэгч анх үйлдвэрлэлээр яаж зохион байгуулах вэ? Эдийн засгийн хувьд микро хэмжээнд үйлдвэрлэгчийн эдийн засгийн анализ ямар байх юм бэ гэдгийг харуулъя. За тэгэхээр мэдээж эхлээд нөгөө үйлдвэрлэл байгуулахын том хөрөнгө оруулалтад үйлдвэрлэл байгуулна. Тэр бол одоо том зардал, капитал зардал. За тэр бол ингээд үйлдвэрлэл ихсэх тусам нэг бүтээмдүүд оногдох хэмжээ багасаад явна шүү. Яг л тогтмол зардал учраас тийм үү? Тэгэхээр тэр фиксд зардал бол нэг иймэрхүү байдаг. Ингээд яваад байдаг. Жишээлбэл зарим бүтээгдэхүүн бол тийм үү? Айлл олон үйлдвэрлэл зардал багасаа яваад байдаг ийм салбар байдаг. Жишээлбэл ийм салбарыг бүр одоо угааса монополь гэдэг. Яг л тэр хамгийн том ганц үйлдвэрлэл бол хамгийн ашигтай байх шээ дээ. Тэ? Том үүтэй их том хөрөнгө оруулаад тэгээд тэрнээс цаашаа хичнээн зүйлдвэрсэн багасаал явдаг ийм их салбарууд бол тиймэрхүү байх шээ дээ. Аа за гэтэл энэний дараа өдөр тутмын үйлдвэрлэл явуулахад үйлдвэрлэлдээ хэрэгжилж байгаа түүхий цалин хөлсөөс хулаад тийм хувьсах зардал. Хувьсах зардал гэдэг нь юу гэхээр үйлдвэрлэл ихсэхийн дагуу нэмэгдэж идэг, үйлдвэрлэлээ багасгах юм бол багасаа байдаг. Нөгөө капиталын зардал бол хэрэгж чадахгүй шүү дээ. Тийм зардал болцоо ямар байж болох вэ гэхээр одоо үйлдвэрлэл болгон тодорхой хэмжээнд хүрчиж ашигтай болдог. Тэрнээс наан болохоор тийм ээ. Тэгэхээр цөөхөн үйлдвэрлэх юм бол ашиг багатай байдаг. Нөгөө капитал зардлаасаа болоод. Тэгэхээр тэр урсгал зардал бол үндсэндээ эхлээд нилээн бууж явж ийсэн аа тодорхой хэмжээнд бараг тогсоод тэгжээснээр сүүлдээ нөгөө үйлдвэрлэх нь капитал үйлдвэрийн өөрийнх нь хэмжээ зах зээлийн эрэлтийнхээ хэмжээнд багасаад ирэхээр буцаа зардал өсөж эхэлдэг. Өөрөөр хэлэх юм бол дахиад юу хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Эрэлттэй байгаа учраас үйлдвэрлэл өргөдөх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр энэ бол ийм байдаг. За энэ хоёр нийлэхээр энэ бол тийм ээ. Энэ бол average fixed cost нөгөө
байнгын капиталын нэгж бүтээгдэхүүн оноо тусаардаг. Энэ бол average variable cost бүтээгдэхүүн оноодох хувьсах зардал. За тэгээ энэ хоёр нийлээд үндсэндээ үйлдвэрлэлийн зардал нэг юм их болж ирдэг. Тэг. Ийм. Өөрөөр хэлэх юм бол average total cost. Ямар ч үйлдвэрийг нэгж бүтээгдэхүүнд оноодох үйлдвэрлэлийн зардал бол эхлээд буурч ирсэн аа. Тодорхой хэмжээнд хамгийн нам болоод тэгснээр тэр оптималны хэмжээнээс эрэлтний их байх юм бол үйлдвэрлэлийг сонсохгүй бол ингээд зардал хэрэгээ өсдөг. Ийм бүтээгдэхүүн. За гэтэл эдийн засагт байна шүү дээ. Эдийн засгийн total нийт зардал нэг чухал биш. Дундаа зардал чухал биш. Яг тэгэхээр эдийн засагт хамгийн ашигтай юм юу байдг вэ гэхэд нэг бүтээгдэхүүн нэмэгдүүлэхэд зардал орлого хоёрын аль нь ихсэж байна. Тэр хоёр өөрөөр хэлэх юм бол тийм ээ орлого ингээд ихсэж яваад байна. Аа тэгээд жишээлбэл ингээд үйлдвэрлэл ихсэе явахаар зардал ихсэж байна тийм ээ. Average variable cost. Гэтэл нөгөө талд нь average revenue гэдэг чинь юу гэсэн үг вэ? Нэг бүтээгдэхүүн оноодох орлого гэдэг нь үнэлэх сүлжээтэй тухайн бүтээгдэхүүн тийм ээ. Тэгэхээр ямар үед хамгийн их ашиг олдог вэ гэхээр тийм ээ энэ зардал үнээсээ доор байх юм бол үйлдвэрлэл ашигтай байгаа даа. Яг л чи илүү үнээр зараад чиний зардлаас чинь дээр эн чинь одоо ашиг ба штэ. Тийм ээ. За гэтэл энээс цаашаа хүрчихэд ашиггүй болоод эхэлдэг. Тэ? За тэгэхээр энэ нэг л бүтээгдэхүүн нэмэх юм бол орж ирэх энэ үнийн ашиг энэ гарах зардал энийг болохоор ахиу өртөг ахиу орлого гэдэг marginal revenue. Өөрөөр хэлбэл энэ бол ерөөсөө зах зээлийн эдийн засгийн хамгийн үр ашигтай тэнцвэрийг тодорхойлдог зарчим. Ер нь тэр шүү дээ хүн ингээд хүний өдөр тутмын амьдрал гэсэн тийм ээ би ингэхүү байх үг чинь ингэхээр надад орж иж байгаа шиг ингэхээр надад гарах зардал хор хохирлоос илүү байвал би тэрийг хийх нь надад ашигтай болох шиг дээ. Тэр эдийн үйлдвэрлэл бол тийм байдаг. Тэгэхээр тэр marginal cost гэдэг бол энэ average cost-оос өөр үү. Яг тэр marginal cost бол average cost-ийг энэ дундад зардлыг заавал хамгийн багаар нь гэж хэлж байдаг. Яг тэр тийм ээ жишээлбэл энэс баг байх юм бол тийм ээ энэ үйлдвэрлэлийн нөгөөд дундад зардал чинь нэг нэмэх зардлаас илүү л бай таадаг байхгүй. Өөр за энд хурцрээ тийм ээ энэ хоёр тэнцүү боллоо шүү дээ. Тэгээ энэс цаашаага нөгөө үйлдвэрлэл нэмэгдэхээр энэ дундад зардал чинь дээшээ өсөж шүү дээ. Тэгэхээр дундад зардал өснө гэдэг чинь өмнөхөөсөө дунд шилхэд энд байснаас энд өндөр байна гэдэг чинь дараагийн бүтээгдэхүүний зардал энээс илүү байж ирэх байхгүй. Тэгэхээр энэ дундаж ахиу зардал, дундаж ахиу орлого энэ төр заавал энэ хамгийн багаараа юм уу хамгийн тэг өндрөөр нь огтлж идэг зарчим болов тэр. Тэг. За тийм учраас үйлдвэрлэгчийн хувьд бол ерөөсөө энэ ахиу зардал гэдэг бол тэр үйлдвэрлэгчийн нийлүүлэлт байдаг. Тэг. Өөрөөр хэлэх юм бол тийм ээ. Түрүүчи бид нарыг хэлсэн энэ нөгөө зах зээлийн одоо ингэ чихэлтэй ерөөсөө энэ дээрээ юу гаруулаад байна. Энэ тэгэхээр чи нөгөө түрүүний бид нар хэлээд байсан зах зээлийн нийлүүлэлт маань болж шүү дээ. За тэгвэл энд нь юу ороод ирнэ? Эрэлт нь ороод ирнэ. Тэгэхээр ерөөсөө микро эдийн засгийн бүтээгдэхүүний нийлүүлэл бүтээгдэхүүний эрэлт гэдэг бол энэ. Тэг. За тэгвэл үйлдвэрлэгч энийгээр яаж ашиглаа тогтоох вэ гэхээр үйлдвэрлэгч бол хараа. Одоо жишээлбэл энэ дээр ингээд үн тогтчлоо шүү дээ. Зах зээлийн нийлүүлэлтний хэрэгтэй. Тэгвэл нөгөө үйлдвэрлэгчийн маань зардал нэг бүтээгдэхүүн доогдох. Тэгэхээр энэ бол нэг бүтээгдэхүүн доогдох зардалын үн юм. Энэ хоёрын зөрөөр чинь маркап буюу нөгөө зардал дээр нэмсэн юу ашиг гэсэн үг. Тэгэхээр энэ хэмжээг энэгээр үржүүлэхэд өөрөөр хэлбэл энэ маань тэр чигтэй ашиг тийм.
За тэгээд бид нар эдийн засгийн юу гэж үүхээр тийм ээ хэрвээ энэ бүтээгдэхүүн байна маш их өсөлттэй маш олон үйлдвэрлэх нийлүүлдэг тийм учраас үндсэндээ үнэ жоох нь нэмэх юм бол өөр үйлдвэрлэх нийлүүлчих учраас үнэ хөдлөх тухайн үйлдвэрлэгч үнийг нөлөөлөх аргагүй тийм зах зээлүүд байдаг. Одоо жишээлбэл үр тарианы ч юм уу олон улсын зэсийн зах зээл гэдэг юм уу маш олон үйлдвэрлэгтэй зах зээлийн тогтсон үнээс өөрөөр тэрэнд үйлдвэрлэх нөлөөлөх аргагүй тийм зах зээл байдаг. Тэр юу гэсэн үг вэхээр тийм ээ нөгөө энэ эрэлт гэдэг юм аа үндсэндээ нэг үнэтэй өчсөж байгаа байхгүй юу? Ийм тийм хатгаа. Ийм нөхцөлд бол тийм ээ нөгөө энэ ашигтай байхад өсөлт өчсөж орж ирээд эсвэл үн буугаад тийм үн буугаад биш үнэ өсөлтөхгүй шүү дээ. Тийм учраас энэ ашигтай байхад өсөлт өчсөж орж ирээд ашиг байхгүй болоод эцсийн одоо юу төгс өсөлтөөр зах зээлийн үед юу болдгоо гэхээр дундаж одоо үйлдвэрлэгчийн зах зээлийн тэнцвэртэй эцсийн одоо тэнцвэртэй байдал бол ингэ тогтдог. Өөрөөр хэлэх юм бол үн зардал хоёр үндсэндээ тэнцүү болоод тийм монополь маягийн ашиг байхгүй болдог. За энэ ашиг гэдэг дотор нь шүү дээ. Ашиг гэдэг дотор жишээлбэл нэгтлэн бодхын ашиг, эдийн засгийн ашиг яг зөвөрөд яагаад эдийн засгийн ашиг гэдэг маань юу гэсэн үг вэ? Тэр үйлдвэрлэл хэрэглэгдэж байгаа бүх үйлдвэрийн хүчин зүйлүүд өөрийнхөө орлогыг аваад, өөрөөр ажилчин цалингаа аваад, менежер цалингаа аваад, тэр байтугай хөрөнгө оруулж байгаа хүн хөрөнгө оруулж эрсдэл хийсэн тэр авах ашиг аваад тэр үлдсэн гэсэн үг. Тэгэхээр төгс өсөлтөний үед бол бүгд тийм нормал ашиг аваад, яг монпол маягийн тийм ашиг байхгүй болоод юм болдог. А гэтэл үндсэндээ амьдрал дээр ямар байдгүй гэхээр тийм одоо ийм хатгай үнийг нөлөөлөх аргагүй бүтээгдэхүүн болоод одоо олон улсын зах зээлтэй металлууч гэдэг юм уу, үр тариач гэдэг юм уу иймэрхүү байхаас биш ихэнх ялангуяа одоо жижигхэн зах зээлтэй монголч орнд бол тийм ээ үйлдвэрлэгч болох нь тэрхүүхэндээ өөр юм монополтой байдаг. Жишээлбэл одоо манай сум нэг дэлгүүр гэхэд тэндээ тэр өхөндөө монополтой байдаг ч юм уу. Улаанбаатар гэхэд нэг арионд байдаг нэг үйлчилгээ тэр өхөндөө төрүүлээд оцсон бол тэр өхөндөө монополтой байдаг ч юм уу тийм ээ. Тэгэхээр энэ ер нь амьдрал дээр эдийн засгийн бодит байдлууд юу байдг вэ? Монополист өршөлтөн. Өөрөөр хэлэх юм бол үйлдвэрлэгч болгон тэр өхөндөө жоох монополтой. Тэр нь магадгүй тийм ээ төр зүрийн төрүүлээд оцсон нэр өршөлтөгч гарч ирээгүй байх уу болж байдığım юм уу? Технологи шинэ юм оруулж ирээд дараа нь өөр хүмүүс оруулж ирээгүй байхад байдаг юм болч юм уу? Эсвэл нутаг дэвсгэр тэрүүхэндээ жижигхэн хүн амтай тэрэн зах зээл дээр таарсан юм болч байдаг юм уу тийм ээ? А гэхдээ тэр бол монополист өршөлтөө ягаад гэхээр тэр бол салбар нь бол угаасаа тийм өршөлтөө юм салбар биш. Гадны өршөлтөгч ороод ирж болно хүн хуулаад нэг хоёр жилийн дараа тэнцвэрлэх зохиод орж ирнэ. Тэгэхээр тийм өршөлтөө бодит амьдрал дээр бол монополист өршөлтөөд үйлдвэрлэгчид бол яг төрүүч их шиг ийм нэг ийм үүтэй байдаг. Надуу үүтэй байдаг. Эрэлтний үн ихсэхээр хүн авдаг буурдаг. Үн ихсэхээр үйлдвэрлэл нэмэгддэг. Ягаад гэхээр өөрийнх нь гаргаж байгаа зардал жишээлбэл энд бол тийм ээ энэ үйлдвэрлэгчийн зараад олж байгаа орлого энэ өөрийнх нь зардалхаас бага шүү дээ. А энэс цаашаа болохоор ашиг болчих учраас. За ийм үед яг үг гэхээр нөгөө тийм энэ зах зээлийн тэнцвэр энэ заавал ашигтай байдаг. Энэ монтой. Тэгэхээр би энийг зориул яагаад хэлээд юм бэ? Одоо тийм ээ шудраг өсөлтөөч гэдэг юм уу? Ерөөсөө нэг ер нь бизнес фрэндли засгийн базарын бодлого гэдэг бол тийм ээ үйлдвэрлэгчтэй бизнес эрхлэхэд нь үйлдвэрлэгч гэдэг нь ерөөсөө хүн амаа бизнес эрхлэхэд нь аль болох таатай нөхцөл бүрдүүл. Тэр юу гэсэн үг вэ? Төрөөсөө жаахан ашиг болоод юм уу? Жаахан төлдөрөө босгочих үед л очи шудлаа чи яла гэдэг ингээд
зогсоогод байхгүй. Одоо ер нь социалист орнуудын бас нэг зовлон тэр. Ерөөсөө хүний сэтгэн тэр өө тэр үн өсгөөд мөнжөөд эсвэл тэр юм хавтхаар гэж ашиглаад хүм мөнжиж ингээд. Тэгээд нөгөө монополи эсрэг хэрэглэлтийн хамгаалахын үүд нь бизнес руугаа дайраад эсвэл одоо гадных гэдэг дайраад. Тэгэхээр бодит байдал дээр эдийн засаг гэдэг угаасаа тийм монополист өрсөлдөөнтэй байдаг. Тэгээд тэр монополист өрсөлдөөний зах зээл бол монопол зах зээл биш. Тэрийг одоо улсаас боловлуулах, зохицуулах хэрэггүй. Тэгэх юм бол бизнес өсөхгүй, өндихгүй. Тэр жоохон ашиг чинь төлөөл бизнесийн идэх гарч шинэ бизнес үүсэж хөлтөөрөө босч торинддаг байхгүй. Тэгэхээр жишээлхэд тийм энд бол тийм төр зүрийн юм уу? Эсвэл харахад төр зүрийн биш ингээд банк олон жил байгаад байгаа хэрнээ яагаад байгаад байна гэхээр тэрний давуу тал нь өрсөлдөж ороод ирэх гэхдээ өөрийгөө зах зээлээ хамгаалж чадах нэг давуу тал байгаад байна гэсэн үг. Магадгүй нэг шин технологитой байд юм уу? Эсвэл төрөүний том үйлдвэр байгуулцуучаас баг зардалгараад байна. Тэгээ энийг устгах юм бол эдийн засгийн бизнес байхгүй болно. А энэ нь байж их юм бол тэр харахад илүү ашигтай юм шиг хэрнээ нийгэмд энэ үнээс хямдаар тэр бүтээгдэхүүний бүтээг арга бай. Тэгэхээр үндсэндээ энэ ортол бол л шүү дээ тий. Тэр шинээр бизнес хийж байгаа. Тэр өрсөлдөгчөөс өөрийгөө хамгаалж байгаа. Хамгийн гол нь энэ ортол бизнесүүд өөрөө нөгөө гаднаас зээлэгч гэдэг юм уу хөрөнгө оруулагч гэдэг болцоог үед өөрийнхөө орлогоос хөрөнгө оруулалт хийж өргөжих. Ер нь шүү дээ бизнесийн инновацийн голцоо юм монополист үйлдвэрүүд хийдэг. Тийм бол толгой хоолой хөвсөн өрсөлдөөнтэй юм нөхцөл бол бизнес бац сэтгэлж чаддгүй. За би энийг ихлээд нэг тайлбарлачихъя. За тэгээ ер нь эдийн засгийн амлаар ингээд үзэхэр байна шүү дээ. Энэ бас тийм хоосон ашиг биш байдаг. Яг тэр нэгдүгээр тэр инновацийн өрсөлдөөнүүдийг хийж байгаа хоёрдугаар тоо шүү дээ. Ийм нөхцөл өрсөлдөж юугаар өрсөлдөв гэхээр уул нь бол ажилхан одоо юу гэх юм шампунь шүтний машин ажилхан юм шиг хэрнээ үнийн хэрэгтэй тед нар миний харай дээр миний харай баг гэсэн өөрийнхөө юг бүтээгдэхүүний бусдаас өөр юугаараа дээр юм гэдгээр нь сурталчилж product differentiation гэж өөрийгөө ялгаруулах брэнд тим тэмцэлэх явуулж идэг. А тэр нь яг үүхээр хоёр талтай. Нэгдүгээр ингээд адилхан бүтээг үндсэндээ адилхан бүтээг түүний хоёр өөр жишээлхэд одоо Toyota, Chrysler, Mercedes гурав. Өөр өөр машин гэчихэр үндэ бол уул нь мотор сутаа бүгд л адилхан бараг. А гэтэл тийм ээ нэг нь одоо Японы хямд бензин багддаг жижигхэн Германы үчигтэй Америк бол том ч гэдэг юм тийм. Тэгээ ингээд нөгөө жижигхэн зах зээл явахгүй байсан юу нүч чинь тус тусдаа ингээд мэрэгччихэр дэлхийн том зах зээл ягаад улам өргөжөөд хямдраа тэгээ бүрд ийлдэхгүй өрсөлдөх чадвар сайтай болоо явдаг. Хоёр дугаарт нь ингэсний ачаар тэр нэг юм шиг бүтээгдэхүүн чинь олон янзын хүмүүсийн хэрэгцээнд таалагдсан. Жишээлбэл шампунь гэхэд одоо хэдэн янз вэ тэ? А яг үзэх юм бол хими найрла тэр юм юмсэндээ нэг ганцхан арай тослог өссөн арай юунд арай хагтай юм ч гэдэг юм ингээд тэр бүтээгдэхүүний diversity олон янз гэдэг өөрөө бас үнэтэй байдаг. Тэгэхээр тэрийг нэрмэлж юм гэсэн үг. За.